цаг хугацааг эрхэмлэгч тав тух тансаг орчин гэрэл хийлгэж эрхэм таны үнцэнтэй сонголт. River Castle Business Apartment. River Castle 26 дахур усан парктаа бизнес сэргэлийн орон сууц захиалгаа аваад эхэлсэн байна шүү. Энэхүү орон сууц нь хотын А бүсэд Сүхбаатар дүүргийн Чингис хаан зочид буудлын баруун талд байрлалтай юм байна. River Castle төсөн 7 сарыг дуустал баяр наадмын урамшуулал гээд 10% хөнгөлөлт зарласан байгаа. Гадаадд ажиллаж амьдардаг монголчуудад зориулж 20-30% урьдчилгаа төлөөд үлдэгдэл төлбөрийг байр ашиглалтанд орох хүртэл хувааж төлөх төлбөрийн таатай боломжийг олгож байна. Та River Castle төслийн дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл Улаанбаатар Properties хуудсанд хандаад мэдээлэл авах бүрэн боломжтой. Та амжилт захиалаарай. Мэрсэн 91 оны 1 сард Солонгосын алдар нэр хүндтэй мэдээ хөтлөх залуу тохиолдсон болсон явдал. Энэ залуу ард иргэдэд хүлэн зөвшөөрөгдсөн шулуун шудраг нийгэмд болж бүтэхгүй байгаа асуудлыг байнга мэдээгээрээ дамжуулж дурддаг байсан ийм мундаг залуу байсан. Хөтлөх залуу ганц хүүтэй боломжийн амьдралтай айл байсан. Ганцхан асуудал нь энэ хүү нилээн тарган. Ээж нь энэ хүүгээ тураахын тулд байнга тасгал хийлгүүлж сайхан сэтгэлээр шахдаг байсан. Хүүгийн нэрийг Саву гэдэг. Аав нь хүүдээ аимшигтай хайртай. Хайдаа нэг архиугаас октоо орж ирэхээр хүүгээ сэрэгэд үнсэж өнгөсээр агаад таардаг байсан. Ээж нь газар дээрх ганц хүүгээ тураахын тулд бүхэл арга хэмжээ авдаг байсан. Эрүүл хоол хийж өгнө, эмнэлэг дагуулж явна, дасгал хөдөлгөөн хийлгэн харамсалтай. Аав нь хүүгээ дэндүү эрхлүүлдэг байсан. Сангийн өдрийнхөө тэмдэглэлдэр ингэж бичсэн байсан. Ээж өдрө болгон намайг тур гэж шаарддаг. Би үнэхээр залхаж байна. Би эмнэлэг ямааргүй байна. Дээс тоглоомооргүй байна. Би дуртай юм аа юм бэр байна. Дуртай юм аа идмээр байна. Үхмээр байна гэж бичсэн байсан. Ээж нь өдрийн тэмдэглэлийг уншаад сэтгэл нь өвдсөн боловч өөрийнх нь төрсөн хүүгийнхаа ирээдүг бодоод энэ дасгал хичээл сургуулийн зогсоохгүй үргэлжлүүлсээр л байсан. Таван амьддаг байсан байрныхаа подоолд нуугдж тоглодог газартай байсан. Энэ подоол руугаа орохоор нууцаар дуртай юм айддаг. Аавыгаа дөрөөж мэдээ хөтлж байгаа дүр төртөл тоглодог. Хүүхэд хүмүүжүүлэхэд энэ ээж аав хоёр эцэг ихийн санал заавал нэгдэж явах ёстой. Ээж нь хүүхдээ турах гал хичээгээл дасгал сургууль хийлгээл хоолыг нь тааруулж өгөөд байдаг. Аав нь эрхлүүлээл дуртай юм авч өгөх юм бол хүүхэд өөрөө яахаа мэдхэ болно. Тийм учраас хүүхдээ хүмүүжүүлэх ч аавал ээж аав хоёр эцэгчүүд заавал энэ саналаа нэгтгэж байгаарай. Саван хичээлдээ яваад ирэхэд нь дээс тоглоход гаргаад явуулчихдаг. За тэгээ өөрө балкон дээр гарч хагаад хүү нь яг дээсээ тоглож ийнэ үгүй юу хараа зогсож байдгүйсэн. Савангийн өдөрт юу хийх ёстойг нь бүгдийг нь цаг цагаар нь гаргаад өгчдөг. Савангийн залхуун хүрээд савлуур дээр суучихсан дуртай юм аа идээд сууж байлаа. Гэтэл нэгэн залуу сав руу ойртож ирнэ. Оройн 9 цаг боллоо. Хүүн гэртээ орж ирдэггүй шүү. Эхэндээ аав нь сав гадуур найзуудтайгаа тоглоо явж байгаа гэж санаа зовхгүй байсан боловч цаг өнгөрөх тусам санаа зовж эхэлсэн. Шөнийн 12 цагийн үед нэгэн дуудлага орж ирсэн. Уцаа авсан боловч залгсан хүн нь ээж аав хоёрынх нь хоолойг нь сонсчоод уцаа тасчин. Юусэв? Самууни? Юусэв? Тун удалгүй дахиад дуудлага ирнэ. Аав нь уцаа авсан. Байна уу? Байна. Цаныг мдэг үзэх туртаа хүн байна. Юу гэнэ? Та хин бэ? Та сансныг бодвол их тайван хүн юм аа.
Сангу надтай хамт байна. Яагаар сангу тантай хамт төглөө? Та хин юм бэ? Маргашин дотор 100 сая вон бэлэн болго. Уцсны дуудлаг 3 удаа дуудахад уцсаа авсан байх ёстой шүү. Цагдаад мэддэх юм бол сангуг дахиж харахгүй гэж мэдэрэй гэж хэлээд уцсаа тасалж орхино. Маргааш өглөө нь боллоо. Нөхөр нь ажилдаа явах гээд хувцас өмссөн. Эхнэр нь хүүхд чи алга болчиход ах чи яаж ажилдаа явж чадчихна? Санаа зовтолгүй. Ард өн бүгдээрээ үздэг мэдээ учраас би ядч орондоо өөр хүн олцоод ирээ. Тэгээ би ажилласаа чөлөө авъя. Мөнгө төөрөхч олох хэрэгтэй байна. Тогтмол байгуу. Намаа мэдээ. Өтгө чимжээ. Эхнэр нь цагдаад мэддэг гэж хэлсэн боловч нөхөр нь зөвшөөрдөггүй. Хэрэггүй. Цагдаад мэддэх юм бол санхүү аюултай болно. Энэ хүний хүсэж байгаа зүйл нь мөнгө. Зүгээр мөнгөний нөхчих юм бол санхүүг буцаагаад агуулад ирч чаднаа. Чи төр хүлээжэ гэж хэлээд гараад явсан. Амдэ, чөлдэ амдэ. Төвний пиран номиа. Дунман жим кмания. Ээч нь гэртээ байж сууж чадна. Газар дээрх ганц хүүгээ барьцаалуулчаар яаж сэтгэлэн тайван байх вэ? Аав нь банкнаас 100 сая вон зээлээр аваад ажилласаа 2 хоногийн чөлөө авсан байгаа. Баа, бүр итгэмэн гатал уу гэдэг юм. Энэ барьцаалсан хүний хамгийн ихний тавьсан шаардлага нь Кимпу Нисконгосны буудлын дээр машинтайгаа очоод 100 сая воно машиныхаа кабинд хийж үлдээгээд бүх хаалгыг онгоолгоод машина асаалттай орхиод гэрлүүгээ яв гэж хэлсэн. Гэрлүүгээ очоо байж ах юм бол савнг бид нар явуулнаа гэж хэлсэн байгаа. Гэтэл аав нь машина хараад гэрлүүгээ явахгүй цогсоод л байсан байгаа. Барьцаалагч гэрлүүн залгсан боловч ээж нь хуцаа авч чадсангүй. Аавынх нь машин доторх дугаарлуун залгсан. Аав нь очоод хуцаа автал. Таир савнг үххийг хүсэж байгаа юм шиг байна те. Яасан бэ? Юу болсон юм бэ? 3 удаа уц дуутахад уцаа ав гэж хэлээ өстэй. Тэгээ яагаад миний үгэнд орохгүй байгаа юм? Би таны гэрте очоо хүлээж ээ гэж хэлсэн. Яагаад наанаа байгаад байгаа юм? Энэ хүн өөр газар руу машина аваачиж тавихыг шаардна. Тэр нь хаана юм бэ гэхлээр кино театрын урд байсан. Барьцаалагч аад нь кино театрын урд машина тавьчаад нэг хоолны газар ороод хүлээгээ суучаа гэж хэлсэн. Аав нь хоолны газар руу алхаж явж хахад нэг сิจгтэй хүнтэй таарлцсан байна. Тэр хүнийг байрж аваа шалхаад үзтэл цагдаа байсан. Ээж нь айсандаа аль хэдийн цагдаад мэдэгдчихсэн байсан. Барьцаалагч гэрлүүн ээж рүү залгана. Та цагдаад мэдэгдсэн юм байна тийм үү? Та ер савнг дахиж харахгүй гэж мэдэрээ. Уцаа тасалж орхино. Цабар салгаж үзье. Явсаа. Нөхөр нь ихнэр лугаа залгаад уурлнаа. Би чаа цагдаад битгий мэддэг гэж хэлээ өстэй. Цагдаа энд ирснийг гемт хэрэгтэн мэдчихвэл яах юм бэ? За тэгэд гемт хэрэгтний хэлсэн дэр хоолны газар яваад ортол хинч байгаагүй. Маш чухал юм байна. Тан хэрэг тандээс мандаа жаг үрэ. Хараач. За нэгэн цагдаад мэдэгдчихсэн. Гэрт нь цагдаа нар ирээд гемт хэрэгтэн залгахыг хүлээгээ суцгааж байсан. Гэрийнх нь ойр авир сิจгтэй хүн байвал барьж авч шалгаж эхэлсэн байгаа. Гэмине кроки хура хура кан номи аймида. И чотжадо тулжадо гэнчэл мида демида. Мэдээ хөтөгч залуу солонгосын цагдаа нарт ер нь итгэдэггүй байсан. Мэдээгээрээ дамжуулж солонгос цагдаа нарыг байнга шүүмжилдэг. Дандаа хэрэг болсон хойно нь өнгөрсөн хойно нь нэрдэг гемт хэрэгэ ойлгохтой илрүүлж чаддгүй гэл ер нь цагдаад их итгэдэггүй хүн байсан байгаа. 그 벌써 선생님께서 이 범인하고 이렇게 단독으로 접촉을 하셨는데 그거 아주 위험한 겁니다. 김태릭한테 хамгийн сүүлд холбогдсноос хойш 4 хоног өнгөрсөн дараа дахиад дуудлага орж ирсэн. Аав нуцаа авна. Байна уу? Та цагдаад мэдэгдчихэе юу? Юу яриад байгаа юм бэ? Би цагдаад мэдэгдээгүй. Хурдан энэ мөнгөө аваад манай хүүг буцаагаад өгөөдгөөч. Энэ гимтэрэгтэн бол аимшигтай 50 хүн байсан. Ярьж хилж байгаа нь тэр гертэн цагдаа нар байгаа, гадаа машин дотор цагдаа нар байгаа бүх зүйлийг аль хэдийн мэдчихсэн байсан. Мөнгө асуусан нэг гоо. Шингүү аман сангуч өгнөндөө байсаг. Та боогүй исээ. Тамшиндэр ээлгэж байна. Аав сүлдээ төвчээрээ алдаж эхэлнэ. Чи юу яах гэдэг юм бэ? Надаас юу хүсэж байгаа юм? Би чамаа хизээс зүгээр орхихгүй дээ. Та намайг сүрдүүлээд байгаа юм уу? Сүрдүүлэх ёстой хүн хэн блэ? Миний төвчээр барагдаж эхэлчихсэн шүү. Уцаа тасалж орхисон. Гүн чи маша яа, ябасаа яа. Аав машин дотроо ядраад унтчих хоёр нь гимт хэрэгт машиныхаа шилэн дээр зурус наачаад яваад өгсөн байсан. Энэ зурсан дээр нь юу гэж бичсэн байдаг вэ гэхээр та их 50 хүн юм аа. Хүүхд чи алга болчиход хат машин дотор шүлсээ гоожуулаад унтчихэдэг.
Энд хэрэгт машины зогсоолтдор орж ирээд аавынх нь машины шилэн дээр зурус наагаад явчихсан байна. Хүчнөө олон цагдаа нар хотоо зогсож байгаа гэдгийг мэдсээр байж тэр байтхаа бүр зогсоол дотор байсан CCTV камерыг хүртэл эргүүлчихсэн байсан. Өөрөө. Яа. Нуу бохоо юм аа. Нуудгуйсан бохоо냐? Үрдэн байцагч нар тухайн үед машин зогсоолын газар руу орж ирсэн хоол хөргөлтийн моцилэгтэй залууг барьжилж авсан. За түүнчлэн энэ савуугийн аавтай муудалцсан байсан найзыг нь хүртэл барьжиж шалгаж эхэлсэн байгаа. Гэтэл аль аль нь гэмт хэрэгтэн биш байсан. Самуу алга болоод 14 хоног өнгөрлөө. Гинт хэрэгтнээс дахиад дуудлага орж ирсэн. Ээж аав хоёрыг нь хамт Солонгосын 63 давхар байрлагын урдх хогийн саван дээр очиод тэр дотор байгаа зурвсан дээр бичсэн газарт очихыг шаардсан. Гинт хэрэгтэн ээж аав хоёрт машинаасаа буугаад цахилгаан лифт суугаад дээшээ гарах юм болоо самуутаа уулзнаа гэжсэн. Ээж аав хоёр нь яарч сандран цахилгаан лифт суугаад дээшээ гарч байтал гэмт хэрэгт нь доорно. Машинд нь суугаад машиныг нь авч явж байгаа нь харагдана. Гэхдээ энэ машины багажинд нь нэг цагдаа ороод нуугдчихсан байсан. Гэмт хэрэгт нь машиныг нь барьж яваад хөнгүү газар очиж яваад нь багажинд байсан цагдааг зодож ухаалдуулж унгаад цухтаагаад яваад өчсөн байсан. Энэ машин дотор нь ааз болоход мөнгө байгаагүй. Хэсэг хугацаа өнгөрсний дараа гэмт хэрэгтэн ээж аваруун залгаад энэ машины ард цагдаа сууж байсан. Одоо дахиад таир савг харахгүй гэж мэдэрэ гэжлээд хуцаа тасч өрхөн. Энэ гэмт хэрэгтэн сүулдэ арга барилаа өөрчилж эхэлсэн. Ээж автанд байг зурвсаар харилцаж эхэлсэн байгаа. Тэр чулууны доор зурс үлдээсэн. За тэр зурсыг нь хараад уншингууд тэр газар оч. Тэнд нэг тийм зурс байгаа. За тэнд нь очиад үзэнгууд хогийн савн дотор тийм зурс байгаа. За хамгийн эцэст нэг зурсыг харсан. Тэр газар очиод хогийн савн дотроо мөнгөө хийчихэрэгэд хогийн савн дотор очиод мөнгөө хийгээд ерөөсө 2-3 минутын дотор мөнгө нь алга болсон байсан гэж байгаа. Тэрийг цагдаа нар олж илрүүлж чадаагүй, харж чадаагүй мөнгө алдчихсан. Тухайн үед энэ хэрэг дээр бол цагдаа нар үнэхээр муу ажилласан гэсэн шүүмжлэлийг одоо хүртэл тавьж байдаг. Яхан 3-4 хүний гараг дэл юм даа. Гинт хэрэгтийг барьж авч чадсангүй. Тэр хүсээдсэн 100 сая вон гэж гисэн алдчихлаа. Савун гэртээ босож ирсэнгүй. 1991 оны 3 сарын 13-нд савун хүү алга болоод 44 хоног өнгөрсний дараа хүүгийн цогцос нэг жалгнаас олцсон. Савуугийн цогцсон задлан шинжилгээ хийгээд үзсэн барьцаалагдсан тэр өдрөө шууд алуусан байна гэсэн шүүхийн шинжилгээний хариу гарсан. Хотоодд нь тухайн өдрийг идсэн, алга болсон өдрөө идсэн хоолных нь үлдэгдэл гарч ирсэн. Түүнчлэн яг тухайн өдөр алга болсон хувц нь тэр чигээрээ байсан. Гих мэтчлэн зүйлүүдээс анзааран харахад энэ барьцаалсан хүн нь савууг барьцаалж авсан тэр өдрөө шууд гэмт хэрэгэ үйлдэж савууг алсан байна. Энэ гэмт хэрэгтнийг одоо хөлт барьж авч чадаагүй. Солонгос шийдэгдээгүй хэрэг болж үлдсэн. Тухайн үед энэ хэргийг хариуцж авсан цагдаа мөрдөн байцаагч нар энэ хэрэг дээр жоохон ойлгохтой сэтгэл гаргаад ажилласан болов уу гэмт хэрэгтнийг барьж авах боломж зөндөө байсан. Та бүхэн энэ киног үзэх юм бол энэ цагдаа мөрдөн байцаагч нар ямар ойлгоггүй уяагүй ажилласан гэдэг нь ил тод харагдана. Яг одоо би та бүхэндээ энэ гэмт хэрэгтний тухайн үед яг ээж автаа нь ярьжсэн дуу хоолойг нь сонсхий. Амтнарымда. Шилэдэл чөтэн сантэса чит хамбан дөрөж шүгүё. Тичэргийо. Мун хамбан дөрөж шүгүё. Трунку хамбан дөрөж шүгүү. Кроку кекхаус дөрөж шүгүё. Хилкобан шэримда. Кекхаус дөрөжтэйга. Гүкэсдэ дөрөжтэйга таасыт. Адышгаа шүгүё. Харуун кунган кунгэсэн дөрөж мөшчө. Э дэяна чэгэ өгүнё. Тичэргийн нуга тахгүй исэсэё. Тичэргийн нуга тахгүй исэтэгүё.앞으로 이런 일이 없도록 당신이
장사 한번 하면 어떨까 싶네. 장사 한번 하면 공수쇼도 넘었다는